знаем, шардан услышал вместе с Саута. Саут, как и номер, что шардан сарни хамген хамурба. Хамурин байн. А, он это раунд сарни харин зургани өдөр. А, харин долоны өдөр. Нисэн жавахта хэрүү хүндүү өйшу. Тэгээ Монголын өвөлтэй болохоор хэвчээ. Аансаа хариу чи. Өдөрт нь Монгол бараг күттэй. Күттэй өгөх. Үйл болохоор яах вэ? Хоёр хотоос нэг нь төлөв тасгаад байна. Аа энэ хотны гол маш олон гүрнүүдтэй тэр гүрнүүдийн нэг нь харагдаж байна. Наатар хэрэг. Энэ хот нь хайшаа очих мэдэхгүй яах вэ? Мне это он уже не похож на то. А, или... Ой, ох ты, я тебе. Мур, когда как сахар, я хаус, я хаус. Хаус, ты все время сторону смотришь. И не вставай, я не вундрю, я тебя вставай. Ой, сорван сюрприз. Слушай, что, вот мы дай.